зөвлөмжийг олж сонсох боломжтой учраас энэ маань зөвлөмж ярилцлага гэж явж байгаа юм шүү. Ингээд за Тамираатайгаа уулзъя. Сайн уу Тамира? За сайн байна уу хануу? Энэ үдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тамира маань одоо Америкийн маний аль хэдэн жил байгаа вэ? Миннесота мужид амьддаг. Хэдэн жил амьдарч байгаа? Одоо 15 жил. Амтчин 15 жил. Тамираа маань одоо 25 настай тий. Өчгдөг миний төсөө. Одоо 26 гартаа. За, өнгөрсөн гэсэн төсөө өдрийн минь төргий 26 өрсөн юм байна шүү дээ. Чи тэгвэл баг 11-дээ явсан юм байна шүү дээ. Тий. 11-дээ Монголд явсан юм байна тий. Тий. Монголд байхдаа Монголын аль сургуульд явж ирсэн бэ? Би Монгол багтаа. Түгээр. Аад түгээр түвээ. Чичигтэй явдаг байсан. Аа. Хүүхдээ бичигтэй хүүхдүүд явдаг. Шилтэй хүүхдүүд явдаг 10 дугаар төвд явж байсан зэрэгтэй. Аа, сургуультай болохоор 24 дугаар сургуульд явж байсан уу? Үгүй үгүй үгүй. Үгүй юу? Аа. Сургууль явж байгаагүй. Аа, сургууль явж байгаагүй. Аа, тэгээ Америк руу гэр бүл. Арын нэгтэнд тэтэй үлдээд тэгээд зөв зөвгээр хэлмэг хүүхдүүдтэй Сэтгэл хөдлөлтөд хамт сургууль явдаг ихсэн. Ааха. Тэгээд тэр сургуультай болохоороо энгийн сургууль, энгийн хүүхдүүдийн авдаг сургууль явжсан. Аа, Монголд болохоороо одоо нөө туслах. Би болохоор ингэж ойлгосон. Буруу ойлгосон юм байна уу? Монгол болохоор 24-р сургууль бас явжсэн юм болов уу гэж ойлгосон юм тийм. Буруу ойлгосон юм байна. За, камера маань одоо I just got a little bit of a тогломоо тоглох мэддэг байх шаардлагатай шүү дээ. Тийм.
비 없는 컴퓨터를 덕담이 Монголд анх үлд яг алхаж ингэж явж сурсан гэж хэлсэн. Одоо бол манай Тамира Америкт одоо байхтай бол өөрөө алхаад явж байгаа. А дээрэс нь ажилдаа одоо нааш тийш явахдаа нийтийн тэмрээр явчихж байгаа юу? Тэгэд Монголд байсан амьдралаас одоо Америкт байгаа амьдрал бол шал өөр ялгаатай байгаа шүү дээ. Жишээлбэл хөдөлгөөний бэрхшээлтэй байгаа, жишээлбэл саатай, тархины саа гэсэн энэ өвчтэй байгаа хүмүүст Америкт байхад давуу талууд нь юу байна? Монгол юу тутмаг байна? Чи юу гэж бодож байна? Тэгээд ажил хийх боломжтой. Яг гоо. Тинтэг. Бас суралцах боломжийг дэмжиж гэн тэ. Заавал англиад ахгүй хүүхдүүдийг энгийн хүүхдүүдтэй ч гэсэн хамаагүй ингээд бүгд хамт сурдаг юм байна. Дээрээс нь ажил олоход л ажил олгогчд хүмүүсийг бол гадуурхдаггүй. Ер нь энэ гадны орнуудад тэ. Дэмждэг. Хүмүүс хөгжлийн бэрхшээлтэй яриад байгаа боловч яг үнэндээ болохоор хөдөлгөөний бэрхшээлтэй гэж би ойлгодог штеп. Одоо энэ Монголд очиод энэ зөв Монголд очихдоо одоо 8 сарын 10-нд Монгол руу явах гэж байгаа тиймэр. Нэг болцсон уу? За 8 сар нэг нь рүү Монгол руу очих та? Ямар зорилгоор очиж байгаа вэ? Тэрийг тайлбарлаад өгье. Би энэ зөв Монгол очиж энэ хүүхдүүд явдаг.
Тэр тийм цэцэрлэг очилно. Тэгээд тийм тугаа хүмүүдэд туслахаар тийм за а тус одоо нөгөө туслах хандвийн мөнгө цоглуулад хэлсэн байгаа тийм. Одоо хийдэг бачаа нэмсө тавэл дотор бага. Аа, GoFundMe.com гэсэн сайтн дээр нь одооны байдлаар $850 цуглуулсан байгаа юм байна тий. Аа, энэ хандвийн одоо энэ мөнгө цуглуулж байгаа энэ ажил нь болохоор ганцхан Монгол гэлтгүү, гадаад Монголгүй бүх хүмүүс боломжоор хандив өргөх боломжтой тий. За, тэгвэл энэ нэвтрүүлгийн дотор дээр комментор тэр нэг GoFundMe гэдгийнх нь хайгийг нь линкийг нь доор нь комментор тавих учраас үзэгчд маань бас энэ юуруу сайт руу ороод тайлбар мэдээллийг нь уншаад яг ямар танс руу яаж мөнгө шилжүүлэх вэ тэрийг бас хараад хэрвээ та бүхэн хүсэх юм бол Тамирагийн ингээд эхлүүлсэн энэ Монгол дахь хөдөлгөөний бэрхшээлтэй хүүхдүүд энэ цэцэрлэг дээр очиод маш олон зүйлүүд дээр туслах чагаа энэ зүйлүүд дээр нь тусдсан болоод Тамирагийн маань санаачилсан энэ ажлыг дэмжиж өгөөрэй. Тэгээд линкээр одоо энэ доотлт комментор линкийг нь оруулах болно. Тэгэхээр та бүхэн тэрнээс ороод үзээрэй. А дээрэс нь яг юу Монгол дахь хөдөлгөөний бэрхшээлтэй хүүхдүүдэд хэрэгтэй байдаг талаар Тамира манаас өөрөө Facebook дээр бичсэн байсан. Гэхдээ бас энэ нэвтрүүлгийг дээр бас давхар ярих гэж бодож байна. Хатуу гутал хэрэгтэй байдаг те хүүхдүүдэд. Тэргэн цараг хэрэгтэй. Дээрэс нь тэгээд юм бичдэг самбар. Юм бичдэг самбар хатуулахтай тий? Артал нь хатуу. Юмаа хавчаад биччихээр а дээрэс нь нарийнхан үзэгнүүд болохоор барьж болдоггүй. Жохон бүдүүн, бариуштай ингээ зориултын үзэгнүүд бас байдаг юм байна гэсэн тий? Гэх мэтчлээ ингээ зориултын зүйлүүдийг энэ бас энэ 100 тамира маань гадаад би гихтэй Их тогтом кримик авч болтуку ягад дигээс их мөг сүхтэлгүй. Аха. Би гихтэй чадах нэгэрэ юмам авч үгүх болснаа. Аха, аха. А энэ зомныхаа байдлаар болохоор том нөгөө тэрэгэн зэрэг их мэт энэ том зүйлүүдийг бол аваач боломжгүй болсон тий. Яа тэгэхээр мөнгө нь хангалттай сайн цуглараагүй байгаа. За эдгээр тоног тэрэгэн зэрэг тэрэгнүүд болохоор их үнэтэй гэдгийг бол ерөнхийдөө манай монголчууд мэдчихэж байгаа хаа. Бид нэлээд үнэтэй байдаг. Тэгээд ерөнхийн гадны орнуудад иймэрхүү хангамжийн зүйлүүд нь маш их байдаг. Улсаас нь их тусалдаг тий. Хангамжийн зүйлүүд маш их байдаг. А Монголын маань хувьд ийм нөхцөл байдал маш хэцүү байдаг учраас яг энэ тал дээр үнэхээр яг өөрөө маш сайн мэдж байгаа учраас маш олон монголчуудыгаа урайлаад энэ хүүхдүүдэд тусалъя гэдэг энэ хандвийн ажлыг эхлүүлсэн байгаа маа. Тийм учраас монголчууд минь бас Тамирагийн маань эхлүүлсэн энэ ажлыг дэмжээрэй. Тамирагийн Facebook-ороо бас нэмэлт мэдээлэл авч болно тий. Тамирагийн Facebook-ийн нэр нь юу вэ? Тамир Шоу Цог Атар гэдсэн байдаг тий. Тамир Цог Атар. За одоо хоёулаа хандвынх нь ажлынхан талаар ерөөхдөө хүмүүст тал мэдээлэл өгчлөө. Тэгээд Тамирагийн талаар бас зөндөө олон хүмүүс сонсхийг хүсэж байгаа. Чамаар зөндөө олон монголчууд бахархж байна. Би бол анх чамааг бэлгүүнэтэй хэлсэн тэр бичлэгийг үзээд амар бахархсан. Үнэхээр мондөг байна. Чамд бас баярлаа гэд олон монголчуудын хамнаас хэлмээр байна. 11 настада Америкт очичаад баяртай. Аха. 11 настайдаа Америкт очичаад тэгээд одоо 25 6 нас хүртлээр тэнд байсан гэхэд Монголдоо их илэхтэй, Монгол руугаа ойр ойрхон явдаг. Тэгээд ингээд Монгол хүүхдүүдэд туслахыг хичээж байгаа энэ байдал чинь бол үнэхээр мундаг бас олон хүмүүсийн үлгэр дуурайл аваасаа гэж бодож байна. Үеийнхэн олон залуучууд бас үзэж байгаа. Тэгээд Тамира бас үеийнхэндээ юу захиж хэлмээр байна? Монголд байгаа залуучуудад Юу н гадаадар байгаа залуучуудад ч гэсэн Зя сүлжээ маань жоохон гацсан бол та. За заримдаа иймэрхүү зүйлүүд тохиолддог байна уу? Ярьчихдаг уу?
намайг дэмжиж дэмжиж байгаа маш их баяртай. Тэгээд намайг дэмжиж хүмүүсээ өршлөгийг дэмжиж туслаарай. Тэгэх юм бол ганцхан тамираад өштөр цаана өчнөө олон монгол хүүхдүүдэд бас суслах зүйл шүү гэдгийг бас дахин дахин сануулж хэлээ те. Тэг. Тамира энэ дээр хараа. Би чамд энэ нэвтрүүлэг маныг одоо ингээд лайваар шууд явагдаж байгаа байхгүй юу? Тэгээ чи их таарыг үзэж байгаа хүмүүс яг одоо энэ сэтгэгдлээ ингээд битсэн байна. Би сэтгэлүүдийг чамд уншиж өг. Яа тэгэхээр энэ чи амар олон хүмүүс чамд урам өгсөн байна. Энийг чи мэдэх хэрэгтэй гэж би бодож байна. Энд чи маш олон хүмүүс ингээд Эрдэнэ Уугна, Ариана Ган Чимэг, Октябр Ганбаатар, Мишель Солонг, Намсра, Нанда Хаги ган сэлэм лав гэсэн за бүх хүмүүс Батболд Батсуур бүх хүмүүс чамд амжилт хүссэн байна. Маш мундаг залуу байна. Амжилт хүсье. Мундаг хүүд эрүүл их сайн сайхныг хүсье. Үнэхээр мундаг байна. Тэгээ гадаадд байгаа орны залуучууд мундаг байна гэж хэлсэн байна. За энэ маш олон хүмүүс ингэ чамд урам өгсөн байна. Чи энийг дараа нь боломжоор үзээрэй. Баярлалаа. За эндээс бас би ингээд гүйлгээд хараад магадгүй энэ бас Тамираас асуулт ээж магадгүй үзэж байгаа үзэгчдээ Тамираагаас бас өөр нарийн зүйл асуумаар байвал коментар өчөөж болно. Тэгээд Тамира маань хариулах болно. Шууд явж байгаа учраас. За дэмжиж байгаа мундаг байна гэсэн хүмүүс зөндөө байгаа. За нэг хүн бичсэн байна баяра. Баяра баяра гэдэг. Би хувьдаа маш их баярлж байна. Ийм амжилт гаргаж бусадтай үлгэр дуурайл үзүүлж явж байгааг нь илүү том амжилт хүсье. За энэ ажил үйлс нь их бүтэмжтэй байх болно. Тамира амжилт хүсье. Үлгэр дуурайл болж байгаад баярлаа. Цалмун Батмөх гэх мэт хүмүүсээс хэлсэн байна. Баяртай. Тамирагийн ээж нь одоо хамт байна уу? Ээжтэй нь ярих боломж байгаа юу? Баггүй. А Тамира дээр гэр бүлээсээ хідүүлээрэй. Ганцаараа. А би Тамирагийн нэг зургийг харсан. Нэг ихчтэйгаа ч юм уу, ахтайгаа ч юм уу нэг ахуулсан зураг байсан багынх нь. А. Мана. Ах нь уу? А за за. Тамира одоо ээж нь энэ нэвтрүүлгийг дараа нь бас боломжоор үзэх байх. Ээж нь одоо нэвтрүүлгийг үзэж байгаа юу? Ээж чам? Үзээгүй. Дараа ажилтай байгаа. Ажилтай байгаа. Гэхдээ дараа нь ээж нь бол нөхөд үзчих байх. Тэгэхээр Тамира энэ боломжийг ашиглаад ээждээ, эмээдээ, хайртай дотны найз нөхөд бүх хүмүүст за бүр голчлон ээждээ нэг сайхан сэтгэлийнхаа үгийг бас хэлж бодлоо шүү дээ. Дараа нь ээж нь үзээд баярлаа шүү дээ. За намайг үзчих ав юмсагаас маш их баярлаа. Ээжэнстэй зөндөөх баярлж байгаа хаа чамаар үнэхээр бахархаж байгаа хаа Монголд байгаа тархины саатай буюу одоо хөдөлгөөний бэрхшээлтэй гэж байгаа хүмүүсийн ер нь ойролцоо хичнээн хүмүүс байдаг талаар ер нь сонсч байсан болов нэг зуу хэдэн хүн зуу хэдэн хүн байдаг уу байдаг А одоо Тамира болохоор одоо энэ нөгөө ажилд яг орохдоо 8 сарын юм анхны ажил байсан уу энэ? Best Buy-д орсон. Анхны ажил байсан. Аха. Энэ ажилд орохын тулд чи коллежид сурсан гэсэн. Коллежид хэдэн жил сурсан бэ? Хоёр жил. Яг л босоод хүмүүстэй хамтдаа тусдаа одоо хөдөлгөөний бэрхшээлтэй хүмүүстүүдийн сургууль муу гэж бол байхгүй шүү дээ тий. Тийм тэнд яг уугийнхан дагаа зэрх мөр зэрхтээд сураад тэгээ одоо ингээ ажилдаа ороод одоо ер нь хэр баргийн гадаадд байгаа монголчуудаас яг мэрэгчлэрээ ажиллаж байгаа ч юм уу эсвэл энэ тэнд одоо ингээ тайлбарлагч зэрэг ингээ ажил хийх хүмүүс маш цөөхөн байдаг шүү. Яг тэгэхээр хилний бэрхшээлээс болоод тий. Тамира үнэхээр мундаг байна. Одоо жишээлбэл танай ажил дээр чинь очиод нөө тоглоомын талаар ингээ асуух юм бол Тамира ингээ бүгдийг тайлбарлаад тоглоом энтрийг танилцуулаад ярина гэсэн үг юм байна шүү дээ.
Тэгэхээр тамирыг англи хэл бол бүр амар сайн биз дээ. Одоо 11-дээс хойш өдөө ялтал байгаа юм чи. Яа бит биш яна. Сайрхо тий. Одоо хэл дөнгөж сурж байгаа бас нөгөө хэлийг сайн сурах юмсан гэж бодож байгаа хүмүүсээс үзэгч зөндөөш магадгүй тэгээд тамираагаас өгөх хэлний талаар зөвлөгөө юу вэ? Яавал илүү хурдан сурах бол? Тэгээд би үүдэг нэг үг нэг анг үг чийстэг бэшээ. Тэгээд сургууд явдаг болсаг анхав хүүхдүүдтэй бас ядаг бэшээ. Би тэгээд Айг лом үстэг. Ерөнхийдөө бол англи домоо сайн уншаад ярихыг хичээгээд өдөрт дор хаяж нэг үг цээжилсэн байхад бол. Америкийг бас анхлан зорхиж байгаа гэр бүлүүд бас зөндөө байдаг шүү дээ. Америкт очиж амьдарч байгаа шинээр одоо оршиж амьдарч байгаа. Тэр гэр бүлүүд хүүхдүүдээ аваа явж байгаа. Магадгүй чиний яг энэ насан дээр анх очиж байгаа 11-тэй, 2-тэй, 10-тай, 9-тэй хүүхдүүд Америкт ч юм уу гадны орнд очиж магадгүй. Тэгээд анх очиход ямар байдгүй, хэцүү байдгүй, яавал илүү хурдан орчиндоо дасаж ангийнхаа сургуулийн хүүхдүүдтэй найз болох уу? Тэр талаар бас зөвлөвөл. Юун тэгээд Америк хүүхдүүдтэй маш их ядах хэрэгтэй. Бас найзууд болох. Найзууд болох хэрэгтэй аа. Тэгээ орчиндоо ерөнхийдөө бол хурдан тасах уу тий? Тамирыг хүүд одоо бол маш олон найз нөхдтэй яа. Найзууд бага. Одоо найзууд нь магадгүй үзчихсэн магадгүй шүү дээ. Найзуудтай ч гэсэн бас мэд хүргээд гоё сэтгэлгээгээ бас хэлж болно шүү дээ. За, найзуудаа намайг тэгээд дэмжиж байгаа. Баярлалаа. За, энэ дээр бас дахиад хүмүүс мессеж ирсэн байна энэ дээр. За, Тамираа чи дараа нь энэ нэвтрүүлгийг дуусаад тийм нэвтрүүлгийнхаа доотлын комментуудыг бүгдийг нь алхасгүй уншаарай заая. Бүр нёгийг ч үлдээхгүй. Яагаад тэгэхээр энэ комментууд дотор бүр чамайг ингээд бүр тоогоо алдтал их олон хүмүүс ингээд чамд урам өгөөд дэмжсэн байна. Тэгэд ийм олон хүний урам, дээрэс нь ийм олон хүний баярлж байгаа сэтгэл, чамаар бахархж байгаа юм сэтгэлээр Тамираа эн зүйлийгээ зохисоохгүй магадгүй нэрэ дараа жил ч юм уу тэрнээс цаашаа өөр зөндөө олон зүйлийг Монгол дахь хөдөлгөөний бэрхшээлтэй хүмүүстэй зориулаад хийхийг үгүйсгүй бүр тийм биз дээ. Тэгээ маш олон хүмүүст дэмжиж тусалж байгаа юм байна. Найз нөхд нь гэр бүл нь таньдаг Америкт байгаа их олон монголчууд тусалж байгааг сонссон. Тамира, Америкт их монголчуудын холбоо ч юм уу одоо монголчуудын нэг төв мөв гээл нэг клуб байгууллагууд байдаг штэ. Тийм хүмүүстэй хандаж тусламж гуйж асууж үзсэн үү? Энэ тал дээр ингээд үгүй. Одоогийн байдлаар яг өөрөө л ингээд эхлүүлээл явж байгаа юм байна тий? Өөрөө. Энэ санаа анх яагаад төрсэн юм бэ Тамира? Энэ Монголд байгаа хүүхдүүдэд тусламар санагдсан энэ бодол хаанаас анх төрсэн бэ? Яагаад чи ингэж хүүхдүүдэд тусламар болсон бэ? Би могт бастал. Дэлхийн юмдаг байдгүй биш. Чи тэр өгөр харсан уу те? Чи тэр нөхцөл би өөрийнхөө нүдээр харсан. Харсан.
Эхлээд болохоор чи Америкт байхдаа болохоор маш олон зүйлүүд чамд бол байсан. Аха. Тэгээ ялгаа нь бол харагдаж штий. Хизээ тэгж бодогдсон бай. Уучлаарай. Тэгэхээр хилтэй. Аха. А, анх чи Монгол руу ер нь хэдэн жилийн дараа буцаж очсон бай? Америкт байж агаад Монгол руу анх хэзээ явсан бай? Би Монгол руу гол жилийн өмнө явсан. Гурван жилийн өмнө гэдэг чи 23-таад явсан юм байна шүү дээ, тийм? Тийм байна. Гэхдээ хоёр нэг хоёр анаас хоёр жил болтгүй явдаг. Аа, за за. Тамира эмээ дээр очдог гэсэн үү те? Эмээ нь хэдэн... Эмээ нь хэдэн настай хүн байгаа вэ? Нанай тав. Оо, за за. Тэгээ Монголд очихлоор амьдрал нь хэр санагдчихэ? Монголын залуучууд, монголчууд гоё аз дээр илгэсэн гоё хүлээж авч байгаа зүгтэй. Олон найз уттай. Ямар гоё юм бэ? Одоо тэгээ одоо хэдэн хоногийн дараа явах гэж байгаа юм бэ штэ? Өнөө маашгүй л явлаа штэ, тий? Аа, одоо энэ юуны GoFundMe.com гэдэг энэ дээр цуглуулж байгаа энэ хандвийн мөнгөний үйл ажиллагаа нь хэзээ хаагдах вэ? Сүүлийнхэн өдөр нь? Хаагдахгүй, ингэ өргөжлүүлээд цуглараад л ах юм уу те? Хэзээ хүртэл вэ? Тодорхой. Аха. Чи тэгвэл одоо явахтаа болохоор одоо цуглуулсан мөнгөө авч яваад, а тэрнээс хойш хүмүүс боломжаараа өгсөн мөнгнүүд бол цуглуулж гаад дараа нь бас тэгээд Монгол. Аха. За тэгээд бас давхар энэ талыг бас анх нөгөө манай Тамираг олон хүмүүс бас ийм зүйл хийж ийна гэдгийг энэ дамжуулж хэлж өгсөн бэлгүүнд бас баярлаа гэж хэлмээр энэ, тэ? Анх бэлгүүний бичлэгийг үзээд, бэлгүүний яриаг тэр нөгөө бичсэн зүйлүүдийг үзээд анх Тамирагийн талаар олж мэдсэн. Тэгээд Тамиратай холбогдсон. Тэгээд тий, Тамирагийн эргэн тойрны найз нөхөдөө дэмжиж байгаа хүмүүс нь бас маш их баярлаа. За тэгээд өнөөдөр нэвтрүүлгийг бас цаг гарган үзэж байгаа хүмүүстээ маш их баярлаа. А Тамира маань одоо яг одоо нэвтрүүлгийг үзэж байгаа. Гадаадад амьдарч байгаа. Заавал залуу гэхгүй. Бидний аав ээж насны хүмүүсээс ч олно шүү дээ. Бидний үеийн хүмүүсээс ч олно. Тэр хүмүүст гадаадад амьдарч байгаа, амьдарч эхэлж байгаа монголчууд та нэг сайхан урам орох үг хэлээч. Бас заримдаа чи өөрөө мэдчихэж байгаа шүү дээ. Гадаадад амьдрах заримдаа нэг тийм хэцүү байдаг шүү дээ. Их орноо санаад. Тэгээд тэднэрт гоё урамын үг хэлээч. Толгомтцсон уу? Толгомдаад яг хэлэх гэсэн чинь толгомтцсон баг те. За тэгвэл маш олон монголчууд манаас их нутагтай очихын сон гэж бодож байгаа. Тамира манаас өнөө маргашгүй очих гэж байна. Бараг чамайг дагаад явчмаар санагдал гоё санагдаж байна. Би амар олон хүмүүс бас монголоо сандаг бах. Маа Тамира монголоо сандаг үү зтэй? Сандаг. Тэгээд Монголтаа очиад ийм сайхан зүйлээ нэг удаа биш нэлээд олон удаа хийгээд олон монголчуудаас дэмжиж ингээд энэ зүйл нь өргөжөөд олон хөгжлийн бэрхшээлтэй, хөдөлгөөний бэрхшээлтэй, маш олон шалтгаантай байгаа, хэцүү байгаа хүмүүстээс багч гэсэн тус нэмэр олно гэж найдаж гээд ганцхан Тамира биш, манай улс өөрөө улс нь өөрөө бас эдгээр хүмүүсийгээ бас нийтд нь хүмүүсийгээ сайн хаарч үздэг, анхаардаг болоосаа тий Тамира. Магадгүй өнөөдөр яг одоо энэ нэвтрүүлгийг маш их чухал. Энэ нэвтрүүлгийг магадгүй төрийн албанд ажилладаг хүмүүс үзэж ш магадгүй. Тэгэхээр Тамира иргэд нь өөртөө
уг хүм одоо хөдөлгөөний бэрхшээлтэй хүмүүс ойлгодог дэмждэг байхаас гадна улс нь өөрөө бас дэмждэг байх хэрэгтэй. Энэ тал дээр Тамира юу гэж бодож байна? Маш зөв. За дээрэс нь бас энийг даламдуулаад ингээд хэлэхэд бас Тамира өөрөө сайн мэддэж байгаа. Америкт бас яг л тийм байгаах. За Европуудад болохлоороо ер нь энэ гадны хөгжингүй орнуудад ядчил гэрээсээ гараад лефтэнд суух, тэргэнцэртаа лефтэнд суухад болдог. Лефтнээс гараад шатаар орцноос гарахад асуудалгүй өөрөө ганцаараа гарч болдог. Бүх орчин ингээ бүрдүүлсэн байдгаа. Гадуур зүгээр явхад явган хүний замын хажуугаар ингээ явдаг зам нь тэрнээ дээшөө доошоо налуутай. Ерөөсөө хүн гоох шаардлагагүй өөрөө тэргэнцэртаагаа явъя гэвэл хөссөн газраа хурж очихоор албан байгууллагууд нь тусгай лефттэй ерөөсөө хаан очиж гарч орно болдог. Нийтийн тээврийн хүртэл тэр хүмүүстэй зориулаад автобус нь далиж зогсдог. Нийтийн тээврийн хүртэл тэнцээ нэ лефттэй ингээ бүх юм зориултайх байдаг учраас хүмүүс ерөөсөө бие хөдөлгөөний бэрхшээлтэй, бие хөдөлгөөний бэрхшээлтэй гэж гэртээ ингээд төгчөгдөж суудаггүй юм байна. Ихэнх хүмүүс яг адилхан ажиллаа хийгээл сураал боловсрол хаа хамаагүй явдаг. А гэтэл Монголын маань хөвдлөхоро улс төрөөс маань ийм юм шийдэж өгөхөд одоо хэцүү байдаг юм. Би бол нарийн сайн мэдхгүй байна. Гэрээсээ гараад орцноосоо гарч болтгоо. Бүр тэрхтээ хүүхдээ төрээд хүмүүс хүртэл гарахад хэцүү байдаг. Дандаа тэмэрж доош нь боолгодог. Гэрээсээ орцноосоо гарч чадахгүй байхад яаж хотын төвөөр яаж байгууллагуудаар юм хөдөлтэйж явах юм яаж сургуульд явах юм энэ айгүй хэцүү санагддаг тэгж ойлгогцсон тийм ээ Тамира яад ч ил үнэ яад ч ил замыг энэ эсвэл ядарч тэр налуу тэр төмөр энэ орцноос гардаг налуу тэр замыг юм ч юм уу байгууллагууд ядаж өөрсдөндөө Ядчлал төрийн албаны одоо иргэний бүртгэлийн газар нь ч юм уу паспортыг хилцэн ч юм уу тэргэн цэртэй хүн ороход зориулсан зүйлийг тавиад өгч юм бол заавал хүнээс тусламж гуйх шаардлагагүй хүмүүс маань ингээд яг нийгэмд ороод ингээд бүгдөө хамтдаа ингээд хөгжиж явах боломжтой ялхцсан юм шиг ингээд ямар тийм боломж нь байхгүй учраас эдгээр хүмүүс маань гэрээсээ гарч чаддгүй тэгээд заавал хин нэг нэг тусламж гуйх болдог үргэлж хүнээс гуйна гэдэг чинь хэцүү шүү дээ бас тий. За тэгээ дээрэс нь Америкт бас маш их байдаг тий гэр бүлийн одоо нөгөө хэнийг нэг хүн одоо тусламж шаардлагатай асарга шаардлагатай болвол цаанаас нь personal assistant тавьж өгдөг тий. За Европын бас бусад орн бас зарим энэ Япон баян байдаг сурагтай байсан. Тэгэхээр Монголд маань ч гэсэн яваанда бүр хөгчөөд магадгүй бас улсаас нэгдгэр хүмүүсийг улсаас нь цалинжуулаад ингээд асрах хүм үнтэй байлгаад ингээм болоод яваа яванда бүх юм сайхан болно гэж итгэж найдаж чинь тэгээд олон монголчууд энийг байдгийг мэдээд хараад нүдэрээ үзээд өөртөө ажиллаж үзээд асарч үзээд ингээд мэдчихэж байгаа учраас одоо юм чин баагаар өсөөд ингээд сайжраад байгаа учраас ирээдүйд олон сайхан болох бах тий Тамира. Тэгэхээр бол бид нэр ярих ёстой, хэлэх ёстой, байгааг нь чадлаараа хийх ёстой Тамира шиг. Яг уна. А хэрвээ та өнөөдөр өөрөө очиод биеэрээ туслах боломжтойгүй байгаа бол та Тамираг дэмжиж Тамираад өөрийнхөө боломжоороо бахаан ч гэсэн ингээд мөнгө илгээчих юм бол тэр мөнгө нь таны хувьд бол эдгээр хүмүүст болон уул сах орондоо тусдсан болж байгаа юм шүү. Эдгээр сайхан хүүхдүүдтэй, монгол хүүхдүүдэд тусалж байгаа гэсэн үг шүү. Тэгээ Тамира тийм учраас ерөөсөө ганцхан ингээд Тамира туслах гэдэг үгэд байгаа юм биш. Нийт олон монголчуудаараа нийлээд 10-20-20 хойртгүй ингээд долларуудаа цөлүүлчих юм бол энэ нь ингээд олон хүүхдийг хамарсан юм тусламж болж чадах нэ. За тэгээд Тамирагийнхан ажилд нь амжилт хүсье. Best Buy дээр ажиллаж байгаа энэ ажилт нь. Аха, дээрэс нь бас энэ хийж байгаа энэ ажилт нь бас энэ боёнтай энэ сайхан үйлст нь бас амжилт хүсье. Бас баярлаа. За тэгээд тэгээд могод яаж хүүхдэд туснаа Аха. Олон хүмүүс дараа нь тус одоо дэмжээд нөгөө мөнгөөр хандив хүмүүс маань дараа нь Тамирагийн фейсбүүкнээс Тамирагаас яаж тусалсан, яасан талаар бас мэдээллийг дараа нь фейсбүүкээс нь авчин тий.
А тэгээд хэрэв Монголд хэрэв Тамираа очиод Монголдас байгаа залуучууд монголчуудад Монголын хүмүүс манаас туслая гэж Тамираатай холбогдож магадгүй одоо байгаа хүмүүс ч гэсэн бас сайн ойлгохгүй яах холбогдох вэ? Хаашаа яах вэ хүү гэд асуулттай хүмүүс зөндөө байгаа. Энэ хүмүүс Тамираа руу холбогд гэх үү эсвэл одоо хаашаа холбогд гэж хэлэх үү? На Тамир цог атер гэсэн фейсбુક байгаа. За комментарийн доор бас фейсбуугийнхаа хаягийг нь үлдээж учраас ороод Тамира манаас өөрөө энэ доор байгаа комментүүдийг уншинтэй дараа нь тэгтээ бас хүмүүсийн асуултууд нь бас хариулаарай. За Тамира, чи Монголын ирээдүй болсон мундаг залуу байна шүү гэд хэлж эндэгдсэн байна. Баярлалаа. Үнэхээр Тамирагаа бахарч байгаа хүмүүс маш их байна. За, GoFundMe дээр байгаа гэх хүмүүс бас энэ доор нь бичсэн байна. Аливаа ингэ хүмүүс доор нь тайлбарлаа бичсэн байна. Тэгээд маш олон хүмүүс Тамираг дэмжиж байгаа юм байна. Тэгээд үзэж байгаа үзэгчдээ ч гэсэн маш их баярлалаа. Тамирагийн сэтгэл зүрхээ ингээд зориулж эхэлж байгаа зүйлийг нь монголчууд маань нэг хэсэг аюух бие нэгээ доош нь ингээд дарддаг, эхлүүлсэн сайхан юмыг нь нураадаг, сэтгэлийг нь гонсойлгодог байсан бол одоо ингээд юм өөрчлөгдөөд бие нэг гоё дэмждэг болж байна. Маш олон юм тусламжийн зүйлүүд бий болж байна. Биед аюух тусалдаг, хандив их ин тэн цоглуулдаг болсон. 2-3 жилийн өмнө ийм байгаагүй шүү дээ Тамира. Одоо ингээд хүмүүсийн сэтгэлийн өртөл гоё өөр болоод. За. Камерын түр алга болсон шүү Тамира. Аа за одоо ороод ирсэн. Тамираатай хамт нэг хүн байгаа мó одоо? Уу. Аа. Танчлаа бага. Аа за за би бас өөр хүн байгаа бол минт мэдэх гээд тахгүй юу? За. За тэгээд Тамира маань эмээ дээрээ очиад ямархуу байдгвэ? Монголд очиад. Могт очиж стоп. Гой бэдэг. Эмээ нь хотод уу хөдөө юу? Аха. Тэгээд Монголд очиад тэгээд ер нь зуныхаа энэ амралтаар сар болох уу? Хэр удах уу? Нэг сар бодсимоби. Аха. Нэг сар болох таа тэгээд ер нь ихэвчлэн юу хийдэг вэ? Би найзтайгаа уулздаг. Найзтайгаа уулзаад. Лагертэй амардаг. Лагер дээр амардаг. Аха. Гоё штэ тий. Монголд очиад автобус унаагаар явж хаад энэ төр ер нь ингээд Монголд байгаа хүмүүсийн харилцаа нь хөдөлгөөний бэрхшээлтэй хүмүүстэй харилцахтаа хэр санагдчихэв чамд? Америкээс бол өөр. Яг юугаараа? Энэ унагаас явж чаддаггүй. Нэг унагаа явж чаддаггүй. Тэгин аха. Тэгээд бас гадуур гадуур хичүү байдаг. Өөртөө хүслээр гарч болтгүй тий. Нийт унагаар явна гэсэн ойлголт бүр байхгүй болчдаг тий. Тамира маань заримдаа тэргэн цэр дээр сууж байгаа юу? Одоо төрдик тэргэн дээр? Би Цэглэгаан тэргэн дээр. А заримдаа болохоор чи өөрөө явдаг тий. Аха. Тэр нөгөө нэг цахилгаан дээр гэдэг нь чи өөрөө удирдах ингээд явж байгаа юу? Би өөрөө удирдах явдаг. Аа. Тэгвэл бүр амар юм штэ. Тийм тэрг нь юу нэ ойролцоогоор хэдэн төрний үнэтэй гэдэг юм бэ Америкт? $50,000. За хоёлаа жишээ олгоод би шууд ингээд үржүүлчихье. $50,000 Монгол долларыг хэдтэй байла?
даадаг ухайн ухайн мэн 2000 за 22 2500 тий. За жишээ болгоод 2500 өрчдөг нь 5000. Оо гэхдээ амар үнэтэй юм ба штэ тий. Юу вэ би одоо буруу яач юу? Аа тэгэлстэй амар чи жишээлбэл одоо сандлаа болохоор 125,000 125 сая төгрөг юм ба штэ нэг тэрэг нь. Хөө зөвхөн тэрэг нь тий. Үгүй. Үгүй. Аа яа оо яна уучлаарай би сая буруу харсан юм байна. 12 сая төгрөг. Аа за за 12 сая төгрөг. Монголд бол ийм цахилгаан танаа чи цэнгэлдэг тэрэг мөн. Аха. 12 сая 500 хамгийн багадаа бол ийм үнээс эхэлдэг юм байна. За тэгээд Монголд бас ийм хэрэгтэй хүмүүс амьсэр байдаг гэсэн. А даатгал төлөө цахилгаан тэрэг авчдаг уу тийм? Аха. А тэгээд нэг доор пал эдлэх их мөнгөө төлөхгүй баг багаар мөнгөө төлөнгөө тэргээ бол ашиглаад ах юм байна тийм? Даатгалын төлнө гэж үү? Төлөхгүй. Бүр нэг бүхэн мөнгөний төлөхгүй мө тийм? 50,000 доллар. Төлөхгүй. Даатгалын бүх мөнгөний аа за за даатгалын газраас Энийг бас Монголд байгаа даатгалын энэ байгууллагад ажиллаж байгаа хүмүүсээс мэдчихэл байгаа ах л та зөндөөлөн мэдж байгаа ах тий. Яагаад ийм юм нь Монголд бас байж болтгүй юм болоо байдгийн болоо би бас сайн мэдхгүй юм л да мэдхгүй гэж бас мэдгийм шиг яриад явах үү дэмих. За тэгээд энэ мэдчлээ ингээд тэрэг дээрэс нь төрөө яадаг юм хэрэг төшөө яадаг тэрэг нэрг одоо энэ хэрэглэгдэх энэ бүхэл юмнууд нь Монголхоор мэдээж жоо хомс хэцүү байгаад байдаг дандаа гадны орноос авчирах шаардлагатай өөрсдөө хийж үйлдвэрлэж чадахгүй байгаа учраас тэгэхээр гадны орноос авчирж байгаа юмнууд маань хэрвээ жоохон хэцүү хятад мэттаас авчирах юм бол тааруухан энэ төр ирж байгаа хэ тээ бас тэгэхээр Тамира маань одоо мөнгө цуглараад юмнуудаа дандаа Америкаас аваад очих гэж байна үү те За тэгээд итгэж байна олон монголчууд гас бас гадаадууд GoFundMe-гаас нь мэдээллүүдийг нь аваа Тамираа даса их мөнгө цуглараасай. Ястай нэг хороонуудаа ингээ бацаад найдад хүлээж ий. Баярлалаа. Тэгээд энэ юг жишээлбэл одоо 850 доллар цугларсан байна гэхлээр энэ доллар чинь ерөөсөө нэг юу цахилгаан тэрэг биш төрдөг тэрэгэд хиттэй байх уу? Тэгвэл энэ мөнгө чинь бол амар их юм бол авч хөрөхгүй санагдчихэж штэ. Хөрөхгүй. Харин тийм байна. Аха. Гэхдээ болно те. Олон монголчууд дэмжиж байгаа тий. Одоо энэ бичлэг бас олон хүнд хүрээ түгээгдээд Тамирагийн зорьсон юм олон монголчууд юм бодож байгаа туслахын сан гэсэн зүйл нь бас хүрэх болтгой. За тэгээд бас нэг юм хэлэхэд одоо Америкт бас хүмүүс дөнгөж хэлж байгаа яг үнэ. Тий штэ яг үнэ дөнгөж хэлж байгаа юм чинь. Юм эхэндээ жоохон ингээд удаан эхлээд хэцүү байдаг. Явандаа нэг учир нь алдаад гайг болчихдаг шүү дээ. Явандаа тийгээр үгүй шээ боллоо. Яг гоо. Аа тэгэд Америкт байгаа хүмүүс сар болгон одоо UNICEF-д ч юм уу эсвэл өөр энэ байгууллагуудад хавдрын ч юм уу эсвэл одоо хөшлийн бэрхшээлтэй хүмүүстэй ч юм уу хөдөлгөөний бэрхшээлтэй хүмүүстэй зориулж энтер хандуу сар болгон мөнгө цуглуулдаг. Одоо сарын тийм хандвийн мөнгө ингээ баян өгдөгөө цалингаас ингээл өөртөө ингээ сайн дураараа UNICEF мэфрөө сар болго ингээл данснаас нь тэр мөнгө нь гарч илээдэг ч юм уу
$10. Аха, яг гоно. Айгүй их тийм хүмүүс байдаг те. Монголд бол тийм юм одоохондоо би болоод ингээд жоох эхлээд л явж байгаа юм шиг байлаа шүү дээ. Зарим нэг байгууллагуудын юмнуудыг хальт харахад яг бол энийг хүмүүсээ ойлгоогүй байгаа юм шиг байлаа. Хэрвээ та чин сэтгэлээсээ хүн туслахыг хүсэж байгаа бол та өөрөө ингээд яваад тэр бүхэнд нь оролцоод ингээд амжихгүй чадахгүй оролцож чадахгүй та үнэхээр ажиллая гэдэг амьдралдаа завгүй байгаа бол та боломжийнхаа яраар сар болгон одоо Америкийн хороор $10 за манай Шведийн хор бол 100 крон өгдөг юм байна лээ хүмүүс. Зүгээр л тогтмол ингээд цалингаасаа 100 крон хасагдаал. Тэгээ өөртөө тэрэндээ айгүй сэтгэл хангалуун байдаг. Би сар болгон Африкийн хүүхдүүдэд туслахаар 100 кроныг ингээд шилжүүлж байгаа оо гэд хүмүүс ингээд айгүй тийм сайхан байдаг. Би энийг нь харчаад яагаад нэрээ Монголд байгаа хүүхдүүдтэй Монголд өчнө олон хэцүү хүмүүс байгаа ч тээ. Нэг юм байгуулга нь ингээд яг сар болгон тогтмол 500 төгрөг ч юм уу тээ. 500 төгрөг гэдэг юм бол хүмүүс өгнө удаа сар болгон. Нэг юм байвал тээ. За тэгж итгэж ийн удахгүй ч гэсэн тийм болоод зар мар нь явагдаад олон монголчууд бас өгдөг болоод болсноо. Тэгээд ганцхан хүмүүсээсээ цогцоллох биш, улс маань сайн дэмжээсэй гэж хоёлаа найдаад ерөөхдөө өнөөдрийн хаа энэ нэвтрүүлэг өндөрлөгт өгч юм. За одоо тэгээд тамираас гой хамгийн сүүлийн нэг гойлт бол үлдсэж байгаа чамааг энд маш олон хүмүүс дэмжиж үзэж байгаа хүмүүстэй үзэх дараа үзэх хүмүүстэй хамдаад нэг сайхан урмын нэг тийм зориг оруулах үг хэлээч. Чи тамира юунд өөрөө урамшиж ингээд хүчтэй зоригтой явж чаддаг вэ? Намар иг дэмжиж урам зориг бүх хүмүүс баяса. Би Баярлаа. За сүлжээ жоох орж гараад байгаа учраас Тамирагийн манд дүрс орж гараад ахчих байна. За Тамира бол ёстой мундаг байна. За дахин хэлийн нэвтрүүлгийн төвшөд Тамирад мундаг байна гэж хэлж гээ. Манай Тамира ёстой мундаг байна. За тэгээ Тамиратай холбоотой байна. Баярлаа. Тэгээ ирээдүйд бол Тамира зөндөө инээс их юм хийгээд хүмүүс одоо бүр итгэцэн энчээ бичиж байгаа штэ гой урам өгөөд те. Чи тийм их хүмүүсийн итгэлийг авсан байгаа учраас ажлыг угаасаа тодорхой сайн их нь ойлгомжтой. За лайва хадгалаарай гэсэн мэн энэ лайв бол угаасаа энэ нэвтрүүлэг маань хадгалагдана. Хадгалагдаад цаашаа та сайн шеэрлээд өгөөрэй. Монголчуудаа яг одоо үзэж байгаа бүх монголчуудаасаа чин сэтгэлээсээ гуйж гэн. Энэ нэвтрүүлэг маань бусад өмнөх нэвтрүүлгүүдээс арай өөр төрлийн одоо үнэхээр шеэрлэх цаашаа түгээх шаардлагатай нэвтрүүлэг байгаа шүү. Тийм учраас үзсэн хүн болгон зүгээр л өөр дээрээ шеэрлэх гуйж гэн. Тэгэд шеэрлэгдээд магадгүй нэг хүн, хоёр хүн, гурван хүн дараад орж үзээ. Магадгүй тэр хүмүүс чин сэтгэлээсээ туслахыг хүсэж байгаа нэг хүн байгаа ч юм бэл үү. Тэгээд тэр хүмүүсээс ингээд Тамирагийн маань цоглуулж байгаа энэ хандив ингээд багч болоо үсэх боломжтой. Тэгээд энэ хандив маань одоо ингээд дуусаад зогсчих биш. Цаашаа үржлэгдээд энэ хандив цуглагдах учраас яг одоо үзэж байгаа бүх хүмүүсийг ганцхан товч дараад туслаад өгөөч. Ганцхан товчийг дараад магадгүй таны энэ дарсан товчин дундаас сэтгэлээсээ мөнгийг өх одоо энэ тусламжийг өгөх хүмүүс гараад ирж магадгүй. Тийм учраас та бүхнээс үнэхээр гойж энэ нэвтрүүлгийг шеэрлээд өгөөрэй. Тэгээд аль болох олон хүнд хүрэх тусмаа цаашаа магадгүй нөгөө гадаад дотоод найз өхдөө орчуулад ойлгуулад учиршилтгааны нэлээд олон хүн ингэж нэмэгдэн штэ тий Тамира. За ингэж үзэгчтэйсээ үнэхээр чин сэтгэлээсээ гойж гэн. Тэгээд Тамираг тойроо минь ярилцах цаг ойролцоо ингэж энэ хүрээд өндөрлөх гэж байна. За тэгээд Тамира маань хэлийгээд бодож исэн хэлхээ марцсан зүйл байвал яг одоо Тамирад энэ цаг нээлттэй. Орхигдуулсан юм байна уу? Хоцвота байна. Ахаа зөндөө ярина холбоотой байна уу? Тий.
Дэлгүй яах вэ? За тэгээд Тамирагийнхан ээжт нь бас Тамираад, эмээд нь гэр бүлийнхэн найз өхтөд нь сайн сайхныг хүсэе. Тэг өнөөдөр цаг зав аваад зарцуулаад Америкт яг одоо өглөөний 8 цаг өнгөрч байна. Тэг Тамира маань энэ нэвтрүүлэгт маань оролцохын төлөө амралтынхаа амардаг өдрөө өглөө эртлэн басаад аль эртэл басан байж таарна шүү дээ. 8-аас нэвтрүүлэгт орох гэж байна чинь тий. Тэг ингээд зориулаад цаг зав гаргасан маш их баярлаа. Нэвтрүүлгийн маань бас алгасалгүй үзсэн үзэж та бүхэндээ маш их баярлаа. Тэгээд Тамираг дэмжиж маш олон сайхан үгсийг илгээсэн та нарт маш их баярлаа. Тамираг энэ үгээр үнэхээр хүчрхэгжээд цаашаа нас сэтгэлээр огт унтахгүй өргөжлүүлээд ажиллах хийх хаа гэж итгэжээ. Тэгээд Тамираада баярлаа. Тэгээд дараад эргээ холбогдъё Тамира. Баяртай. Баяртай. За, Тамираатайгаа сайхан ярилцлаа. Тамира минь ёстой мундаг байна. За, Тамираагаас сая мэдээлүүдийг авсан. Манай үзэж байгаа үзэгчид бол Тамирагийн талаарх мэдээл юм яринуудыг ойлгосон баг. Хэрвээ та тал дундуур нь орж ирж үзсэн бол энэ нэвтрүүлгийн дуусны дараа та эхнээс нь үргэлжлүүлээд үзэж болох боломжтой. Та бас гүйлгээд үтсэн ч болох боломжтой. Тэгэхээр та бүхэндээ дахин дахин нэг сануулга хэлэхэд Тамира маань gofundme.com гэсэн энэ сайтн дээр өөрөө Тамир гэсэн юу одоо нэрийг үсгээд хандивын одоо олон улсын нөгөө сайтн дээр нь аль биесээр ингээд хандивын үйл ажиллагаа ингээд мөнгө цуглуулад эхэлсэн байгаа юм байна. Тэгээд энэ мэдээллийг яг одоо Тамира маань өөрөө энэ нэвтрүүлгийн доотл комментор одоо өөрийнхөө линкийг тавих байгаа. Тэгээд тэр линкээр та бүхэн ороод бас англи хэл дээр тайлбаруудыг уншаад хүсчихвэл найз нөхөдтэй бас шеэрлээд энэ нэвтрүүлгийг бас олон монголчуудад чадлаараа шеэрлээд өгөөрэй гэж гуйж байна. Тэгээд бидний дараагийн нэвтрүүлгээр Тамираг анх бидэнд бас олон монголчуудад маань танилцуулж хүргэсэн Билгүн гэх Америк нэгдсэн улсад бас ажиллаж сурч хөдөлмөрлөж амьдарч байгаа монгол залуутай бас та бүхний танилцуулж ярилцуулах болно. Энэ монгол залуу маань болохоор маш олон монголчуудад бас урам эрч хүчийг өгдөг, үеийнхээ залуучуудад манлайлж яваа. Маш их одоо биднэрт төртөл бүр ингээ урам өгөөд ямар мундаг юм бэ гэж боттол их сайхан зүйлсүүдийг бас эрмэлддэг. Маш их ном уншиж судалдаг их мундаг залуу байгаа. Тэгээд энэ залуу маань гадаад Америк улсад байгаа ч гэсэн монголчуудтай зориулж монголчуудынхаа төлөө ингээд тэр яарч хэлж бичиж байгаа бүх хүмүүс нь үнэхээр мундаг байгаа учраас дараагийн нэвтрүүлэгт үнэхээр заавал оруулахыг хүссэн байгаа. Тэгээд Тамирагийн ярилцлагаас магадгүй бид маш олон зүйлийг ойлгож сурах байх гэж итгэж байна. Тийм учраас дараагийн 7 хоногийн нэм гарагт уучлаарай Тамираг ялцсан байна. Дараагийн 7 хоногийн нэм гарагт Билгүүний ярьслахтай та бүхэн хамтгаарай. Тэгэхэд Билгүүний ярьслахыг та бүхэн үзээд өөртөө бас хүссэн асуултыг асуугаарай. Тэгээд бид нартай хамт байсан эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээд дараагийн нэвтрүүлэг хүртэл баяр та. Thank you.